2023 оноос эхлээд скутер мопедтай холбоотой хосол бол шууд хэдэн зуугаар өссөн. Зөвхөн одоо энэ оны эхний 5 сарын байдлаар нэх их скутер яваагүй шүү дээ, тий. Тэр хугацаанд ихэд 126 явган хүн явж байгаад энэ скутер мопедд мөргүүлсэн. За жил болгон хэдэн зуун хүн одоо скутер мопедтай холбоотойгоор гэмтлийн эмнэлэгт хандаж зарим нь амнаас алдсан та. Гэтэл энэ хугацаанд бол ямар ч арга хэмжээ аваагүй. За аз болж одоо сар гарахны өмнө скутер мопедтай холбоотой замын хөдөлгөөний тухай хуульд өөрчлөлт оруулж улсын хурлаас батллаа. Шинэ хуулиар 18-аас доош насны хүн скутер мопед унахыг хориглосон. Хэрвээ унах юм бол ээж аавтай хариуцлага нь ярина. Ээж аав нь 18-аас доош насны хүүхдэд унуулахгүй байх үүргийг хүлээн. Хэрвээ 18-аас доош насны хүн скутер мопед унсан бол эцэг эхийг нь 200,000 төгрөгөөр торгохоор зөрчлийн тухай хуулинд өөрчлөлт оруулсан. Мөн скутер мопед унах хугацаас сургалтанд суунаа. Скутер мопедээ заавал бүртгүүлнэ. Хувийн скутер мопедтэй байвал тэрийгээ ч мөн бүртгүүлнэ. Заавал бүртгэгдсэн байх ёстой. За та мопед скутер унаж замын хөдөлгөөнд оролцохдоо явган хүний гарцаар гарахдаа заавал мопед скутерээ турж гарна. Бууж хэрвээ унаж гарах юм бол таныг 50,000 төгрөгөөр торгох ийм хуулийн залттай байгаа. Ер нь хуулийн залттай юу гэж оруулсан бэ гэхээр скутер мопедыг замын хөдөлгөөний дүрмээр зохицуулна гэж заасан байгаа. Тэгэхээр унаж явахдаа яг л замын хөдөлгөөний дүрмийг баримталж явна л гэсэн. Түрээсийн скутер мопедийн үед яах вэ гэхээр мөн адил 18 нас хүрсэн хүн одоо унаж явах ийм эрхтэй. Харин тухайн одоо түрээслэгч компани нь 18 нас хүрээгүй хүн унаж болохгүй байх тэр технологийн боломжийг нь хангах ёстой. Хэрвээ ингэж хангаагүй байх юм бол зөрчлийн тухай хуулиар тухайн компанид шийдэл ногдов. За компаниудад үн тарифаа өөрсдөө тогтоох эрхийг нь хуулиар олгосон байна. Гэхдээ скутерээ ямар газруудад байршуулж болохгүй вэ гэдэг газруудыг нь зааж өгсөн байна. Жишээлх юм бол цэцэрлэгт хүрээлэн, хүүхдийн цэцэрлэг те орон сууцны одоо тоглоомын талбай гэх мэт газруудад тухайн одоо тээврийн хэрэгслийг байршуулж болохгүй гэж хуулиар зааж өгсөн байна. Аж ахуйн нэгжтэй холбоотой өөр нэг чухал заалт орсон байгаа. За тэр бол хэрвээ одоо нөгөө осол гэмтэл гараад эргэн хүн хохирсон байх юм бол хохирлыг барагдуулахын тулд тухайн компани одоо бүх одоо түрээсийнхаа тэр нөгөө скутер мопедуудыг хариуцлагын даатгуулсан байх хэрэгтэй гэж байгаа. Ингэснээр одоо хохирсон иргэний хохирлыг барагдуулна. Хэрвээ та одоо ямар нэгэн байдлаар скутер мопедод мөргүүлчих юм уу тий хохирсон байх юм бол тухайн одоо компаниас заавал хохирлоо нэхэмжлээрээ. Тэгэхээр энэ нь бол хуулиар заасан ийм хариуцлагын даатгуулсан байх үүрэгтэй учраас таны хохирлыг заавал барагдуулах ёстой гэсэн.